Шуудан дэсэн үхрийн эвэр тэр үтэн тэнгэр мэддэг гэсэн хоёр багийн тоглолт эхэлж байна. За энэ хоёр дахь game эхний game-ийн бичлэг байхгүй. Тэгээд эхний game дээр хэн ялсныг мэдсэнгүү. За энэ хоёр дахь game бичлэг. За энэ хоёрын ялагдсан нь ерөнхийдөө тэмцээнээс шууд хасагдана. За team 1-ийн хувьд Таска дандаа юм бандаад Тини эхний pick-ээрээ аваад хоёр дахь pick-ээрээ SK авч байгаа бол team 2-ын хувьд Алчин Nex Axe бандаад Warlock Pitlot авч байна. За team 1-ийн 3 дахь бангаар Bristle орж ирж байна. Team 2-ын 4 дахь бангаар Omni орж ирж байна. Team 1-ийн 4 дахь бангаар Abaddon орж ирээд Viper pick-лж байна. За team 2-ын харин одоо 3 дахь pick орж ирнэ. За 3 дахь pick-ээр Rexar авч байгаа юм байна. Team 1-ийн 4 дахь pick орж ирнэ. 4 дахь pick-ээр харин support авах шинжтэй харагдаж байна. Ерөнхийдөө 2 carry mid бат авцсан байна. За Ogre авч байна. За team 2-ын 4 дахь pick-ээр харин Void орж ирж байна. За Тинээс Tini mid явна. Нэг бааттай. Viper Ogre 2 дээгүүр яваад SK доо соло явах юм шиг байна. Team 2-ын зүгээс Void дээгүүр явах гэж байна. Rexar мэдлэх юм байна. Андаа энэ доогоор явах чинь Warlock Void-тойгоо дээгүүр явах юм шиг байна. За Bounty-гоо шууд дээдл team 1-ийн зүгээс дээдлийн Bounty-г бол авчих юм. За үгүй байна. Rexar гахаа гаргаад Warlock Void 3. За бол Pitlot 4-өөр ирээд дээдлийн Bounty-г авчиж байгаа юм байна. За доотлын хараа SK solo Bounty-г бол авсан. Зэ. Дуунаас ол юм уу? За, Rexo тэний хоёр mid дээр. Тэний хоёр skill оновчгүй болоод Rexar мэдээж давнтын гол хангалттай хийхээр харагдаж байна. За дээр хэрэг Viper-ийн өөдөөс Void Warlock хоёр, доор Ogre SK хоёр өөдөөс Pitlot гэдэг явчих юм. За дээдлийг Warlock гоё тоглоод бол Viper-ыг давтал хангалттай боломжтой. Харин үгүй гэвэл Viper хаагаад Void-ыг давтаад өгнө. Pitlot-ын хувьд бол level нэмчих юм бол нэгээрээ шууд орлогоо хийгээ явчих учраас доотлын хоёр хоёр атар байсан ч гэсэн нэг дамт авахгүйгээр орлогоо хийгээд явах боломжтой. За гол бол Rexar мэдээж гахаагаараа за тэгээ нэг тэг skill-ээрээ илүү damage өгөөд л яваад харагдаж байна. За team 1-ийн хувьд дээр нэг бааз зоосон. За team 2-ын хувьд за ваардгүй эхэлсэн юм байна тоглоомыг ямар ч байсан. За одоо харин дахиад ваард ярьж байгаа юм байна. За доор SK Огрын хоёр харин Питийг унгаад өгчтөө. Пит хөл алдаад урагшаа орж ирсэн юм болов уу гэж харагдчихэв. Энэ дуунс, энэ дуун чинь бүр хоёр баацын өөдөөс тоглож байгаа хүн хөл алдаж орж ирсэн гэж харагдаж байна. Тэрхий урагшаа явж л унсан байх. За доор Void Pit-ийг дэмжлэг болох гээд ирж байгаа юм байна. За ерөнхийдөө Pit-ийн эхний хоёр skill нэг level-тэй төдийлөн сайн биш учраас хэрэглэхгүй байж 3 level хүрэхэд хэрэглэх хэрэгтэй. Тэгэхгүй бол нэг level-тэй ингээ skill шахаад тал мана байхгүй болчлоо. За Ogre-ийн хувьд бол хойно цэргээ татаж өгөөд тоглолч чинь. За Void тэр гоё хөрч ирээд нэг цэрэг авч байна. За Rexar-ын хувьд бол доотлын өндөө Вата зоож жагаад double үнэ авчиж байгаа юм байна. А Тинигийн хувьд ботлоо тоглож байгаа. Гэхдээ юу нь бол аваагүй юм шиг байна. За Warlock шууд хурж ирээд Viper дээр хоёроо дарах гэж хурж ирээд үхэж байгаа харагдах юм. Шууд алхаж хурж ирээд хоёроо даад үхчихлээ. За доор Огрилүү нэг үзсэн байна. SK Ogre 2. Биш Void нэг үзсэн байна. За мэдээж Void дээр Void Valk-тэй учраас өсөөл гараа явчих баха. Ави манаг болсон юм байна. SK 1 манатай. За Тини 2 skill-ээр зэрэгээ авчиж байгаа юм байна. Дөрвийн дээдлийн rune-ийг бол Тини авсан юм шиг. Доод талаар Invisible гасныг Void авч байна. За Viper энэ счирээ байх юм бол Вазлофыг дахиад Кота хит унахчаар харагдаж байна. 2 level-ийн илүүтэй явж байгаа. За Тини Rexas руу 2 skill-сэн. Void алга болсон явж байгаад skill-гээ гасны дуусныхан дараа гарч ирээ зодож байна. Rexas 6 арай хүрээгүй, арай халахгүй бах. Тини бол нэг skill манатай. За тэгээд талсмаа аваад болж байгаа учраас манагийн багтаамж нь бол нэлээд өндөр 400 болсон байна. Rexas нэг skill арай өгөхээргүй харагдаж байна. За SK Петру нэгэ шидээд зодч тийм байна. 100 хүрээгүй SK яваад байгаа. За Void-ийн баашт нь авахгүй бол 3 цоглоо ямар ч байсан. Chance нь 20 үлээ 25 байдаг. Тэгэхээр ерөнхийдөө 25 байвал 4 цохид 1, 20 байвал 5 цохид заалтаа 1 орно гэж үзнэ. За сая бол 4 5 ч цохилоо. Олдгүй дээ. Баашаа аваагүй гэж байхгүй байх. За Петло нэгээр skill-сэн. За SK одоо бол 6 болсон. Өглөөгөө бол сөөд ингэ авсан манай асуудалгүй болчихж байгаа юм. За Viper одоо харин бодлохыг шууд алаад байх хэрэгтэй. Холоос баг алж чадхаар байгаа. Гэхдээ Viper рүүн рүү явах га. За Warlock урагшлахаар нь хойноос нь гарч ална гэдэл мэдээж байгаа л та. За Тинигийн хувьд skill-ээ шахаад Rexar-ыг дарамтлж олж байна. За Warlock зайгаа аваад болчих байна. Ваа. За. Тинигийн хувьд доотлол нэг авсан. За дээр харин ямар нэг гарсан байсан юм бол доо. Авсан байна ямар ч гэсэн. Тиний өөрөө л авсан байх. За гот 2 skill хийсэн. Rexat гэхдээ ухахгүй байна. Тиний зодолтууд үүдээс нь зодолтоод үлдээд л унахчихна гэж бодож байгаа. За доод Void руу бас Void үсээд гараа явсан байна. Leoric үлдтэй, бүтэн манатай. За одоо Тиний 2 skill бол байгаа. За Rexat шууд Тиний дээр үлдээ хийгээд 2 цохиод унахчихсан байна. Rexar-ын ult чинь 300 damage байдаг билүү хэд байдаг билээ. Бас damage нь хөөрхөн өндөр байдаг шиг санагдчихэв. За эхний kill-ийг Core-ын эхний kill-ийг Rexar голтой хийж чадлаа. Өгрөө доотлын хайц руу нэг аваад SK-н байгальтаад. За Rexar гахаатайгаа энд рүүний дахиагаа шууга гаргаад дэлгүүр нь аваачиж байгаа. Өөрөө байгальтаа тэгээ харих байгаа юм шиг байна. Warlock-ийн хувьд шууд хайсан байна. За Петло Арканда гутлаа хийсэн байна. White-ийн хувьд Stop Poorman Shield-тэй. За улаан готалтай Power авах гэж л байгаа юм байна. Өгрөгийн хувьд улаан готал Soul Ring-тэй. За SK мөрдгөөнөө авах гэж яваад энэ цайз Chemel авцсан байна. Буруу item авсан бололтой. За Тиний одоо item. За Rexar шууд Necronomicon авна гэд хоёр item нь бол авчиж байгаа юм байна. За Viper Power Treat-тэй. За яашаа авах гэж байгаа юм болов Soul Ring юм байх та энэ хоёр нь. Warlock-ийн хувьд бол улаан готалтай байгаа. За Rexar шууд Тиний дээр үлтээ дараад зодолцсон юм байна. Аа Тинийг бүр унгаад өглөө. Viper Post бууж ирээд үлтээ Rexar дээр дараад шууд зодод унасч байгаа юм байна. За нэг сая нэг цохилд нь мисэлж чинь. Энд Варта учраас за дахиад мисэлчлээ. За маш харамсалтай гэлээ алдчих. Viper-ийн хувьд нэг цогчоод дахид цохихгүйгээр зүгээр гүүгээд хажууд нь очих хэрэгтэй. Удаашруулсан дээр цохихгүй сая тэгээд Харагдангуут нь шууд зохиод байсан. Тэгээд өндөрлөг газар дээр гацсан байх нь хойноос нь 2 удаа зөхиод 2 ч удаа мисэлж байгаа харагдаж байна. Viper нэг зөгчөөд урагшлаад дахиж нэг зөхиод урагшлаад тэгж тоглох хэрэгтэй. За SK чэмэлээ заасжээ. Тэгээд даунлодынхаа хуудсыг авцсан. 2 Blitz of Attack-ыг авчээ. За нэгэнт item ингэж бүрэнгүүц нийлэхгүй тохиолдолд бол буруу авсан шигсэн тэр item-а зарахгүй байсан. Тэгээд тэр баттай нийлэх үед нь ер нь item-уудаа зарах хэрэгтэй. За Rexar ямар ч гэсэн 2 kill-ийг өөрийнхөө lane-д бол хийгээд авчлаа. Viper Power Tree-ц Vestlus-тай авч байгаа юм байна. За энэ ба дээдлийн тим хоёрын энэ ватын мэдээлэл бодлого тэний хийж байгааг бол мэдсэн. Тэгээ бүр модон дунд ороод зогсчихлоо. За мод руу орч бол шалгасангүй. За тав дээдлийн левел нэг бол унахчиж байгаа л. За энэ байгаль тайран Петлотыг SK өгрийн хоёр хөөж аваад унахчиж байгаа юм. Void өвдөөс нь гүйж исэн ч гэсэн харна. Ямар нэг нөлөө үзүүлэхгүй тэгээ ухасчихлаа. Хоёр стан арай уншаагүй байсан байх. Wipe-д нэмэлтээр бууж исэн. За Rexar-ын хувьд шууга гаргаад доотлын байгалыг гэлцүүлээ. Өөр голын левел нэг 2 гахаатайгаа нийлээд авчлаа. За Rexar-ын хувьд бол экономик босчж байгаа юм байна. За доор тийм нэг гурлаа. За Петлод өгрийг галаа шидээд Стана өгсөн. Мультикаст хоёроор болсон ямар ч байсан. За тийний хүрээд байсан. Доор дөрвөлээ. Дөрвөлөө шууд таавраа. За Void руу SK-гийн стан болсон. Тэнийг нэг болсон. За тэгнэ. Нэг стан очих юм бол тэгээ шууд хөдөлгөөнгөө алчхаар 3 стантай нэмээд Toast, Viper stack тэгэхээр нэг баатар бол хэзээ ч гарахааргүй скиллүүд бол байгаа тийм. За тийм Viper дээшсэн. Level level-ийг хамгаалгээд level 2 дээр буусан. Economic-оор ихсаа даасан. Ойртох юм бол шууд ултаараад нүүдэлчих бах. За Fatal дээр Viper-ийн цус бас нэлээд явчихж байгаа харагч. За номоо урагшлуулад цааш нь хоёр батыг түрээд өгсөн. Тэр онд level 1 авч байна. За цэнхэр номыг нь Viper нэг зохиод устгаж үзсэн. Цус нь бол ямар ч байсан улаачж байна. За тийм хоёрын зүгээс одоо бол нэг вард юм мэдээлэлтэй. Тэгээд шуугаар анги. За дээрээс Invisible руу авчлаа. Rexar-ын хувьд. За Rexar-ыг хаасаа Rexar гэхдээ босч ирэх байх. За өгөртөөгөө нийлсэн. Void-гоо дуудсан Rexar. За айлын зүүн олсонгүй. За гол. За Void-ийн хувьд одоо item нэмээгүй байна. Өөрийн вард зогоо явж байгаа юм байна. За тийний жагд авчичээ. За гол Петлод үлтээр ирж байна. За шууд гурваараа бууч гол. Шуугараа тим нэг нь том байхлыг гэрэлтүүлсэн. За энэ дээр Void тин хоёр их ойрхон л явж байна да. Тиний хараад за вакуумаас маш гоё хойшлоод гарчлаа. Хөө Тинийг би хараад шууд алхаж урагшлах болов гэсэн чинь үгүй харин эсрэгээр ухраад тэгсэн Void vacuum-а бас алтаж хийж байгаа харагдчихээн. За маш зөв рефлекс гаргалаа да. Хойшоо ухрах рефлекс. Би өөрөө юусан боо шууд даагтаад хоёр скиллдэг байсан байх. Гэтэ Void баг түрүүж vacuum хаал байлаа саяны тохиолдолд. Тэгсэн харин янзын хойшлоод Гараад явчих юм байна. За ямар ч гэсэн дээр за дахиад Void-ыг унах боломжтой. За дахиад унахсан баха. За нэг сөрөн дээр хоёр удаа Void-ыг онгож өгсөн. Маш гоё. Үйлдэл тийнээс ямар ч байсан олж ирлээ. За team хоёрын зүгээс нөгөө гол нь ямар нэгэн дөрвтэй бол хийхгүй бол жоох хэцүү болж байна. За Viper-ыг ийшээ явсныг нь Warlock анзаарсан. За энэ дүү шуугаар хараад өгч байгаа. За тэг доошлоод Leoric-ыг унгая гэж байгаа юм. Leoric уг нь порталтай. Хүн нь бол мэдээл өгсөн байх. Тэгсэн ч гэсэн ухрахгүй гэж байгаа юм байна. За портал таасан. За ухарсан ухарсан. Эцсийн мөчөд янзын гоё явчлаа. За одоо тийний дахиад гүрийгээ дээрээ унгуул унгууш болохоор. За тэгтээ дээшлэхгүй юм байна. Void хэрэг одоо энэ байрлал дахиад унвал яг ижлэгэн байрлалаас 3 унсантай ялгаагүй юм болох байлаа. Тийний харин дээшилсэнгөө. Дээшсэн бол маш боломжтой. Доор 3. За Вартын хувьд бол team 2 Вартын мэдээлэл харахгүй. За харин энд шуугаа гацсан байгаа учраас тийний хэрэг ингэж ирэх юм бол харахаа. За тийнийг illusion маш гоё байрлал явсан. Энийг шууд скилдэд өгсөн чинь нөгөө талд огри дээр үлт таарч байгаад огрыг унгаад өгч юм. За тэгэнгүүт тийний харин энд Void-ыг олж хараад Void-ыг хоёр скилдэд унахсан. Warlock харин огрын унсны дараа голем унахчихлаа. За энэ тийнийг illusion зодтолтыг л зодолж байгаа бол за энэ мөн айл illusion. За illusion шууд аваа за. За Leoric харин битийг авч өгөөд тийний хоёр скиллээр Exalted хийж гисэн яг өөрийг нь тоосцсонгүй. За Петлот өөрийгөө зугатаах биш харин Rexara аврыг гээд тийнийг байж өгч байгаа бол Rexar яалчгүй Viper ультд орсон. Унжун харин SK битийг дахиж болтч стандад унахчлаа. За одоо энд Warlock-ыг байвал за team хоёрын зүгээс хасах дөрөв гэсэн үзүүлэлт гарах нэ. Warlock-ыг хинч хөөсөнгөө. За SK бол хоёр ч удаа боолч шидэд өглөө. За манаг бодод байсан. Тийний Viper хоёрын хувьд цаана нэлээд удчлаа. За Gold Void дээр хоёр скил хийх гээд тийний ирсэн дээ. Энд нь Warlock, энд нь Void. Хоёр гоё атал байна да. За одоо бол хаасан байхаа Void. За хараагүй юм байна. За тийний төвлөд скилчлээ. За ерөнхийдөө Void-ыг тийний ингээд дөрөв дараалаад унагч байна. Сүүлийн 5 минутын хугацаанд ямар ч байсан дөрөв унагчлаа. За тийний ингэж нэг батын шууд унаад илүү аваад байвал ерөнхийдөө team нэг илүү тоглолтоо дуусгаад харагдаж байна да. За Leoric маш гоё дахиад боолтоо явчлаа. 3-3 бат. За за лодер авчаа мэн тийнийг хувьд. Бас нэг нь буруу айтем аваад зарж байгаа харагдчихэв. Void хийсэн байх та нэг нь буруу айтем аваад зарж байна. Гэтэ яг 360 74 айтем л авсан юм шиг байна. Тэгээд тэрийг буцаад зараад 160 эдийг нь авч байна. За SK Dislator мөрдгөө авчээ. Одоо attack speed-энд анхаарах хэрэгтэй. Attack speed-энд анхаас item авах хэрэгтэй. Өөрийгөө за force авах гэж байгаа л та салхич юм уу? За Viper-ийн Vanguard яаш бол болж байна. Exar 3 номтой Petlor болж байна Vanguard юутай. За ер нь бол item-ууд team нэг уг нь дайндаа нилээ даалаа яасан ч гэсэн пүшээрээ team хоёрыг илүүрхэд ингээд доор нь level 3 хүртэл тулаад ирд юм байна. SK одоо ороо шууд зодтолтоход бол хойноос нь тийний орохоор харагдаад байна. За шууд Rexar руу тоостож өгөөд Avalanche дараа шууд Dagger-д ухсан. Голио маш гоё олж ирлээ гэсэн чинь Dagger-да гараа явцсан. Тэр хооронд вакуумдад Петлодо вакуумдад өгцөн. Тэнгүүт нь гаднаас нь SK зодсон авч SK-с эцсийн хүчит ямар ч хэрэггүй цэрэг големтэй зодолж байгаа хооронд Economic Mana-с оролтон ультны гаасангүй. За Viper Void-ийг гүйцээгээд өгсөн бол Тини тэр чигтээ гүйж яваад XR-ыг гүйцээгээ. За Viper Warlock-ыг гүйцээгээд ойлгомжтой дайм боллоо. За Void-ийн Vacuum сая бас л болж өгсөнгөө. Тим хоёрын зүгээс Vacuum Golem гэд хоёр skill хоёулаа fail-длээ. Vacuum одоо PT Vacuum гэж өгөөд SK гаднаас нь зү. За SK-гийн хувьд ч гэсэн ямар ч баатар байхгүй байхад Golem цэргүүтээ зодлоод өгч чинь. Нөгөө босч ирнэ гэж бодсон чинь Economic mana-г сараад босгосонгүй. Босно гэж итгэлтэй зодлоо гэж харлаа. За тийм нэг яалчгүй давуу явж байна. Кели яцсан 14 4 хүсээ хайцаатай явж байна. За доор өргөжлүүлээ дахиад за Void-ыг дахиад яг л аасан газар л алаад байдаг. За тийний ерөнхийдөө Void-ыг ингээд 6 7 ч унах ч уу та. Хоёр скиллээс гарахгүй унчаад байна. За SK Пит рүү болтоо шидсэн. Тини ирж байгаа. Пит шууд өргөжлөө үлтэй дараад ухасчаа бай. За явах гэсэн ухасан. За Рексар харин шууд Viper руу үлтэй дарж номоо гаргаад гахаар одоо шуудлаа. Дахиад одоо сүхээ шидээд Васлог 2-оо өгөх шаардлагагүй гэж харлаа саяны тохиолдол. За өгний гарч ирээд бол стандарт мультикаст нь болсон. Гахаан зууж арай амжаагүй. За тийм хоёрын зүгээс Void уг нь бол Poets mask-тай. За SQ-нд улаан голтой мөрдгөн слаттай явж байгаа. Огри харин staff эцэстэй яг ямар item болох гэдэг. За force болох шүү дээ юм байна. Тэр нь зөв баха. Force бол support-уудын хувьд бол номер 1 item, хамгийн сайн item. Ер нь бол force бол ямагт үүрэг гүйцэтгэдэг. Буруу item гэж хэзээ шилэгддэг support item. За SK power тэр эцээ аваад тавьсан. Тэнийг лоод блинктэй. Ингээд дайнда тим нэг ялаад байгаа хэрнээ тим хоёр л бүшлээд байдаг шүү. Бүшлээд юу юуг л level гурлаа нөхсчихгөө л яагаад юм. За экономикоор ваатуудыг сайхан устгаад гисэн. За тэгээ экономик нь дуусчаа юм байна. За дээр тэнийг байгаа гэдгийг бол мэдсэн. За тэний шууд блинктэд бол явсан. За Петлод мека авах гэж үзэж байгаа байна. Exario Chemel авсан тэгэхээр билет мэд юм болов. За тим нэг харин SK хангалттай зодж байгаа учраас шууд лого аваад анкиг нь SK аваад хоёр анктай. Экономикэнд сэрхгүй байгаа учраас Вашоны анкаараа нэг ончъя гэж байгаа л та. За одоо харин за доотлол level 1 авъя гэж байна. Тим нэгэн зүгээс. За бос. За Exar-ын билет бол босцсон юм байна. За тим нэгэн зүгээс бүшилэхгүй юм байна. Нэмж цаашаа. Бүшлэхгүйгээр эсрэгээр тийний голоо түрээ дахиад дээдлээ төрж байна. Бус нь бол ослогоо хийгээд явчихъя л гэж байна. За Wi-Fi-ийн invisible рүү нь авцсан. Голд харагдуулаад байгаа юм байна. За Viper ангуй цаан гэж авч байна. За энд SK харин таарч байна. За өгдөө за Void руу болто ши Void тэгээд вакуум вакуумд болсон голем унгаад өгсөн. За Multicast Void дээр бол Viper Stack өгөөд Void-ыг нь унгаад гисэн бол Rashon-ы Ankara сэрлээ. Одоо энэ тохиолдолд энэ цэнхэр цэргийг нь заа зүг Frost-од зайг нь авахулаад гэсэн. Тэр үед Тини сөөсж ороод Warlock-той хоёр скиллж Warlock нь унсангүй Pitlord бариад өгсөн. Хоёр цэрэг нь хангалттай зохиод манаг нь бол гоё байхгүй болгочихсон. За Pit үлтээр явчих гэдэг юм байна. За Rexar-ыг аваад явсан. За юу ч сан гуруулаа амьд үлдэж чадсан. За иймэрхүү яг дайн дээр бол тэр Necronomic-ыг Esco шууд синхрийг нь зодоод дуустгачих хэрэгтэй. Тэгхийн бол манага тэгж амар үүдэн таран бол хийхгүй мэдээж нөгөө ногоон цэрэг нь бол манагаас сортгоор сорно. Тэр нэг сорлоо гэдэг шууд мана алга болчихгүй учраас харин цэгэр цэгтэн цохиулаад байвал мана 64 илүү 72 илүү сорогдоод байна. За дахиад яг тэнийг хийж байгаа. За харуулсан да. За бидэд мөлөө даасан тэнийг орно гэж бодоод. Тэний ороогүй. За тэний Viper 2 дээр Fatal дагж өгсөн. За тэнийг зүс дээдлийн level 1 2-ыг авчих гэж байна. Тэний яашаа нэмсэн. За огны энэ өндөрлөг дээр 2 хат хоёуланг нь зоож өгсөн бол дахиагаа дээш нь аваачиж байгаа юм байна. Тэгсээр за дахиаг нь унгасан. Шууг нь. За тэгээд дээгүүр заавахгүй юм байна. Доотлоод өгөх юм болов. Доотлоод үсэн баг зүг болчих гээд тим нэг үед одоо. За шууд орчлоо ямар ч байсан. Тэний дан эхлүүлэх гэж байна уу яах чинь. Эско шууд битрүү болсон. За одоо энэ дээр цэнгэр цэгийг нь зохиод авчих хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо ингээм ямар ч маанаг болцсон. За Void дөрвөлнг нь вакуум. За одоо энэ дээр Fatal Golem орж ирвэл за гэхдээ Viper явсан талцсан дуудлаа. Тинэр Rexar руу шууд даагч хоёр үлтэй хийсэн. За Rexar Эскаг үлтэж өгөөд номороо зодуулаад бол алччихна. Энэ дээр Viper улаацсан зуусан чигээр Rexar улаацсан байсан учраас Rexar-ыг унгаад тасан. За тийм хоёрын зүгээс хасах 3 боллоо. Void-ыг унагцсан, Pit-ийг унагцсан, сая Rexar-ыг унагч. За сая голом байгаагүй юм шиг байна. Голом байсан бол маш гоё вакуум бол басан. Тэнд дээр Fatal голом хоёр орж ирсэн бол хангалттай дэмжлээд унахаар харагдаж байна тийм. Таавраас нэлээ их дэмэж аваад идэг. Тэгээд таавыг авч чадсангүй. Битлоос шууд TP-д дунд нь буусан мектэй. За тийм нэгээс ухралтыг хийлээ. Байгаа. За, экономикоор ямар ч байсан ихсээ вааддаг бас тахаад гэсэн. Энэ огригийн 3 дахь скиллийг аваад байгаа учраас SK attack speed нь анхаарахгүй байгаа юм байна гэж бодъё доо. Бааш авчиж нэмээд. За Viper 5 хангууд гоё item авсан байна. Тэний за маа тэний манта биш үү аганын болгочих чинь. За тийм нэг ерөнхийдөө дайнд илүү дайн аваад байгаа учраас item нэмээд. За тийм хоёрын зүгээс Void-оос бусд нь ерөнхийдөө гайгүй item-ууд бол авчлаа. Petlot, Mecha Vanguard-тай Aghanim авсан Warlock нь. За Rexar-ыг билээд Necronomic. За Void за юу ч Crystal бол авчиж байгаа юм байна. Тэгтээ зодож алахгүй болчоод байна. Яг Fatal Golem оож ирэх юм бол вакуум дотор бол нэг унчих нь ямар ч тохиолдолд Тинигээс бусдын ил зодох хэрэгтэй. Void. Тинийг 3 нь ороод Void-ыг зодуулахгүй байх. За доотлын level 2 лоо тийм нэгэн зүгээс урагшилсан. За Pit 2 skill-ээрээ төв барьж өгсөн. Тиний шууд сүйж ороод Pit-ээр 2 skill хийсэн. Pit унаагүй тэгэнгүүт Rexar үлтээ дааж өгөөд номороо өөрөө биледвэл дараад Warlock 2 хатад голын унаа шууд Тиний заасан. Гэтэ Тинийг цус нь нэг сайн бас гүүж өгсөнгүй. Эска шууд олсон. Void Огри Тини хоёрт вакуум даасан ч гэсэн Тинийг цохих хэрэг байна уу да. За тэр гурав нь ороод станд цохихгүй байна. Тэр хооронд Viper бити гүйцээж өгөөд SK харин големтой ноцолдож байгаа юм байна. Ямар ч маанаагүй SK. Аа за SK ч баг унхан тодорхой болчиход Exarian зүгээс одоо сүхээ нэг шидээд унахчих байх. За SK маш гоё билет дараад Тэнийг олж шингүү шууд билет даасан. Гэхдээ одоо тэгээ Warlock Exar хоёр. За Тини билеттэй хэсэг зогч байгаа болоод дахиад Exar-ыг зогсон чинь Splash damage ирээд Economic-ыг зохиж өөрөө өвхөж байгаа харагдаж байна. Exar маш гоё ажиллаж байна. Чадхаар л үзлээ дээ Exar. Үзэж байна ер нь бол. За Тини шууд бай хийж байгаа юм байна. За Viper өгрийн хоёр доогоор таавлан орж байна. Таавлыг нь бол за арайч авахгүй юм байна. Нөгөө талаас бас бүгд амьтад ирсэн. Viper Strike зоосон ямарч ирсэн. Excited. За Void-чууд өсөөд аваадсан. Өгрийн эргэж хараад за Void дээр stun өгөө Тини UP зоочход бол Void баг. За Fosso доош нэг дарах гэж үзсэн. Яасангүй. За за ингэ бохсож байгаа юм. Тини buyback хийсэн дээр явж байгаа. Энэ бол дээдийн тавыг навчлаа. Флот үлтээр авчилсан хүмүүсээ. За энэ хооронд нь харин SK Анка аваа гэж байгаа. За Анка авсан. За ерөнхийдөө шувтаж байна гэж харж байна. Одоо дахиад SK анктай юм чинь нэг сэрэх нь тодорхой. SK гэхдээ нэг ч сэрсэнгүй энэ тоглоом дээр. Тэгж харагдлаа. Би бас анзаараагүй ч магадгүй тийм. Одоо санаж байгаа бол нэг ч сэрсэнгүй ямар ч байсан. За дээр шууд ороод ирсэн. За шууд мэдээж Пилото болтойг зодно. Viper үлтэй хийгээд битэг шууд унахчих гэж юм байна. Өгрий. За хоёр голын Viper юунд дэж вакуума өгрий SK дээр унаж байгаа бол Warlock-ыг шууд зодож унаад Пилотыг бас зодоод унахчихлаа. За Void Exar хоёроо духтгаар орохсон. За ингэж ерөнхийдөө голом унаад вакуум олж ирсэн ч гэсэн нэмэргүй байлаа. Саяны вакуум дотор Огри S биш Огри Тини хоёр олсон байсан юм уу? Тэнгүүт нь Wi-Fi SK хоёр нь Wi-Fi бол ялангуяа нөгөө Warlock бит хоёрыг нь зодоод унахчих шиг боллоо. За энэ тоглолт ойлгомжтой. За Exar харин юугаа авчих юм бэ? Ултаа сайжруулчих юм бэ? За Exar-ын ульт сайжруулахад яадгийг санахгүй байна. Ер нь бол cooldown бууд юм болов уу яад юм бол санахгүй л байна. Dota 2 дээр бол Exar ультаа 100-аас сайжруулчихлаа. Нэг дэх skill нь cooldown-гүй болчдөг. За Viper-ыг харж байгаа. Шууд зодсон өөдөөс нь. Нэгэ шидэ билет мэл даасан Viper stack байна. За Void орж том ангууд дасж байгаа Viper маш хатуу байна. За сая улт нь уншингууд нь шууд даасан байх. За Viper яалч хатуу байна. Гэхдээ яалч Void-ийн бааш бас ороод байна. Ер нь бол хөдөлгөөнгүй байлгаж чадаад байна. За туулц цоцны Void ингээ 580 1248 гэж ерөнхийдөө 1800 төгрөгийг шууд Viper-аас авчиж байна. Критикалаа томдоо бүрээсээ авчих хэрэгтэй Void-ийн хад. За тим нэгээс за тийний яашаага манта болгоод ботлоо за хайпер авчиж байгаа юм байна. SK энэ юуны хуудас авцсан? Траскийн хуудас авцсан явж явах юм тийм их хөнгөтэй юм уу? 500 төгрөгтэй л явж явах юм. Тэгээд юун Траскийн хуудас авсан юм болоо? Дахин дотны яваад байгаа юм уу? А энэ Misrix юу авцсан байгаа нь одоо 600 нь хийгээд 1100 дээр өсчих юм бол Траска авах гэдэг юм байна. Траска авдаг. Яг энэ тохиолдолд аватар авчвал манаг нь ямар ч юмс авахгүй. Тэгээ автар авахгүй байна. За огрээр бол Shiva аваад өгчээ. Void буу зодохооргүй болчихно. Shiva эсрэг баатуудын attack speed-ийг хасж өгдөг. Тэний асаалтаа бол босгоцсон. За Viper нэмээд Hyperstar авцсан. За энэ мөнгөөр бол хахад затж байгаа юм шиг л айтмууд авч байна. Team 1-ийн хувьд. За Team 2-ын хувьд харин за Rexar харин хүүд нэмээд босгоцсон байна. Битло том ангуудаа босгосон бол Void харин Борисаа биш Яшаа авцсан байна. Тэгээд одоо билет авах гэж байгаа юм байна. За за Аганинтай бол за ингээд ерөнхийдөө сүүлийн дайн гэж хийж болохоор. За Тинийг хувилбартай ноцолдоо энэ жил энэс юу Illusion руу авсан юм шиг. За Тинийг хувилбар урагшаа. За юу SK Viper 2-ыг баталдаж өгөөд шууд багсаа зоодсон. За Exar үлтэй даад Warlock шууд Viper SK 2 дээр голомо унгаад өгсөн. Void хурж за SK дээр Exar үлдсэн бол Void Vacuum-да за хэнийг зохион мэдэхгүй байж байгаа тэгээд ухасчлаа. Энэ хооронд нь Tiny Warlock-ыг унагсан. За SK харин унаагүй байсан л байна. За тэгээ Void гүрийгээд SK үзэж байгаа хойноос нь Vacuum-наас ирсэн Viper S Void-ыг зодож унгаа. Tiny Rexar-ыг хойноос нь зодсоор хагаад унах чинь SK бас л сэлсэнгүү. Пит-ийн дунд сайхан явж байна да харин Пит-ийг хинж анзаарахгүй байгаа юм л тэ. Огри Viper хоёрын хажуунаас зүг зүгээр гараа явцсан. Нэмээд тэнийгээ хажуугаар одоо ингээд зүг зүгээр гараа явах гэж байна. Өөрөө эргэж хараа тэнийгээ гуравд стандуулж байгаа харагдаж байна. Огри эцэст нь хөөсч хийж стандаж өгөө. Тэний хоёр скиллийг хийгээд Пит-ийг зүгээр явуулж байна. За за ерөнхийдөө ингээд ойлгомжтой болсон. А тэгэхээр өмнөх game дээр team 2 ялсан юм байна. Одоо энэ game дээр team 1 ялаад тэгээд юу 3 дахь game гарах юм байна. За ойлгомжтой болсон. За за за. Дуусчаа мэнэ.